За, энэ жилийн хувьд бол Баян Улгийн аймагт сүнслэг хэвийн сайхан явагдлаа. Үндсэндээ ихэнх гисмүүдийн нутгаар 5 сарын сүүлээс эхэлж бороо хур бороотой байсан. Тэгэхдээ зарим сумуудад бол бас гандах тишээ асуудлууд гарсан. Булган сум бол жилийн зууны ихэнх сард бол нэлээд сайн бороо орж өвснөгөө сайн гарсан ч 6 сарын дунд үеэс 7 сарын дунд хүртэл үндсэндээ хур бороо багаснаас болоод өвс бас нэг гандах тишээ гансан асуудал байсан. Булган сумтай залгасан Дэлүүн сумын хэсгээр бас л булгантай ижилхэн нөхцөл байдалтай байсан. Бус сумуудын хувьд бол үндсэндээ энэ жил хур бороотой өвс ногооны гар сайтай сайхан жил боллоо гэж үзэж байгаа. Ер нь сүүлийн 10 жилд ороогүй бороо энэ жил орсон гэж мэрэгжлийн байгууллагын хувьд бол дүгнэж байгаа. За, бэлчээрийн гарсч гэсэн үндсэндээ нийт нутгаараа да сайн болсон байгаа. Сая 7 сарын 20-д бас хойш үндсэндээ булган сум, дэлийн сумд хэрэгж бороо орсноос шалтгаалж бас газрын гарс бас сайн тал руугаа хэрэгсэн байгаа. За, бүх сумуудын хувьд бол үндсэндээ бэлчээрийн хөдөлгөө хангамж сайн байгаа. Бас үйлчлэлийн бэлтгэлийг эртнээс хангах, өвс гадлан бэлтгэх, малын хашаа хороогдуулах, хөрзөн хавхлах, за үйлчлэлийн булсад бэлтгэлийг хангах чиглэлээр аймгийн засаг даргын захирамж оргож ээжлийн хэсгүүд төлөвлөгдсөн хүнчнээ бүх сумуудын засаг дарганаар бүх сумуудын педажмент тасгаар дамжуулж үндсний үйлчлэлийн бэлтгэлийг хангахад онцгой анхаарах үүрэг чиглэл өгч ажиллаж байгаа. За, хадлангийн хувьд бол үндсэндээ том голуудын айс ав газруудаар байгаа. Байнгын усалгаатай хадлангийн хувьд бас тийм сайн биш байна гэсэн мэдээл одоо болсон бас ирж байгаа. За, уулын хадлангийн хувьд нэгэн сайн ургалттай гэж ярьж байгаа. Тэгтээ хадлан бас гайг болох байхаа гэж бодож байгаа. Ерөнхийдөө сумдаас хүлж байгаа мэдээлэлээр ус ихтснээс шалтгаалж бас хадлангийн гарс тийм сайнгүй байна гэсэн мэдээллүүд бас байна. За, сарсаны тархалтын хувьд бол энэ жил манай аймгийн хоёр сумд бол сар нийлийн их гимжигэл тарсан. Саксай сумын Даян гин чиглэлд, за тэгээ Сингл сум Могойтын чиглэлд бас нийлийн их гимжигний газар сарсан давтагдсан байсан. Тэгтээ өвс маш их гимжигээр урагсан учраас хор хөндөл нь бас өмнөх жилүүд тарьсуулах дараа. Энэ хувьд бол дараагийн том асуудал маань тарайлалт байгаа. Газар тарайлангийн асуудал дээр бид бас онцгойлон анхаарч ажиллаж байгаа. Жилийн эхнээс хавар юм уу бол ерөөсөй тарайлтын төлөвлөгөөгөө сумуудад өгсөн. Тэр дагуу тарайлалт хийгдсэн. За, малын тэшилийн хувьд бол энэ жил тарайлах явах ёстой талбаас 200 гаат талбаа тарайлагдаг үлдсэн. Энэ маань Саксай сумын Улаан дээд. Нутгуудаар явж мэрэгчлэнүүд тогтоогоод ирсэн. Үндсэндээ нэг 80-86 анхын ургас авах боломж байна гэж төмсний талбай дээр гарцсан байна. Эрд ургасын байцаа улуун бос нарийн ногоо бол үндсэндээ хураагдж эхэлсэн. Аймгийн захисэл дээр ирээд худлаалагдчих байгаа. За, бос ногооны хувьд бол энэ жилдээ үндсэндээ төлөвгүй хангах боломжтой гэж үзэж байгаа. Манай аймгийн хувьд бол барооны 5 цайга бэлчээрийн талбайтай байгаа. Бэлчээрийн өвсөн гарцыг тодорхойлж гарах хэмжээ маань энэ 8 сарын 10-наас хүртэл хооронд явагдана. Аймгийн хувьд бол нийтдээ 2 сая орчим богомол, 260 мянган толгой богомол байгаа. За, өвлжих малын хувьд бол үндсэндээ энэ жилийн хэрэгсэлх малын тооцоо урчиж гарсан. Яг одоогийн байдлаар нийтдээ 700-аас 800 мянган толгой мал тод болон гадаад засгийн хэрэгцээнд бэлтгэж мах болгож гаргана гэсэн тоцоотой. Ингэсэн нөхцөл үлч малын тоо бол үндсэндээ хоньны толгой шижүүлснээр 3 сая толгой мал, нийт малынхын тоогоор тосхотны 2 сая 300 мянган толгой мал үлжнэ гэсэн тоцоотой байгаа.